brush up. Мэдлэгээ сэргээх. I need to brush up on my French before my trip. Би аяллынхаа өмнө Франц хэлээ сэргээх хэрэгтэй байна. Carry out. Гүйцэтгэх, биелүүлэх. They carried out the teacher's instructions carefully. Тэд багшийн зааврыг анхааралтайгаар биелүүлсэн. Blow out. Үлээх, үлээж унтраах. Please blow out the candles on the cake. Ялуу дээрх лааг үлээн үү? Come about. Бий болох, гарч ирэх. How did this idea come about? Энэ санаа хэрхэн бий болсон бэ? Fool around. Цаг дэмий нөхцөөх. Stop fooling around and do your work. Цаг дэмий нөхцөөхөө болж ажиллаа хий. Come down with. Өвчин тусах, хүрэх. She came down with a cold last week. Тэр өнгөрсөн 7 хоног ханиа төрсөн. Drop off. Хүргэж өгөх, буулгах. I'll drop off the package at your house. Би илгээмжийг танай гэрт хүргэж өгнө. Put down. Тавих. I put down my bag on the table when I came home. Би гэртээ ирээд цүнхээ ширээн дээр тавьсан. Kick off. Эхлэх. The soccer game kicks off at 7 p.m. Хөл бөмбөгийн тоглолт оройн 7 цагт эхэлнэ. Do over. Дахин хийх, шинжлэн хийх. I didn't do well, so I'll do it over. Сайн хийгээгүй, тиймээс дахин хийнэ. Fall apart. Нуран унах, бутрах. The old toy fell apart in my hands. Хуучин тоглоом миний гарт нуран унсан. Cut back. Багасгах, бууруулах. I need to cut back on fizzy drinks. Би хийжүүлсэн ундааны хэрэглээгээ багасгах хэрэгтэй. Fill up. Дүүргэх. He filled up the car with gas. Тэр машиныг шатхуунаар дүүргэсэн. Come along. Хамт явах. Would you like to come along to the movie? Кино үзэхээр хамт явахыг хүсэж байна уу? Come apart. Салж унах. The old chair came apart when he sat on it. Тэр хуучин сандал дээр суухад сандал салж унсан. Go up. Өсөх, дээшлэх, нэмэгдэх. The price of gas went up again. Шатхууны үн дахин нэмэгдсэн. Give away. Өгөх, биелгэлэх. She gave away her old clothes to charity. Тэр хуучин хувцас буйны байгууллагад өгсөн. Get over. Эдгэрэх, давах. She got over her illness quickly. Тэр өвчнөөсөө хурдан эдгэрсэн. Go around. Тараах, тархах. There's enough cake to go around. Бүгдэд тараахад хангалттай бялуу байгаа. Pass by. Хажуугаар өнгөрөх. I saw her pass by my house this morning. Би түүнийг өнөө өглөө манай гэрийн хажуугаар өнгөрөхийг харсан. Mix up. Хольж утгах, алдаа гаргах. Be careful not to mix up these words. They have different meanings. Эдгээр үгсийг хольж утгахгүй байхыг анхаараарай. Тэд өөр өөр утгатай. End up. Тэдгээр болох.
We ended up eating pizza for dinner. Бид оройн хоолндоо пицца идэхээр болсон. Let's go. Тавин явуулах, чөлөөлөх. She let go of the balloon and it flew away. Тэр бөмбөлгийг тавин явуулахад бөмбөлөг нисээд явсан. Act out. Дүрслэх, тоглох. We will act out the dialogue to practice speaking English. Бид англиар ярилцах дадлага хийхийн тулд харилцан яриаг дүрслэнэ. Check in. Бүртгүүлэх. We checked in at the hotel at 3 p.m. Бид зочид буудалд 3 цагт бүртгүүлсэн. Look back. Эргэж харах. When I look back, I realize how much I've grown. Эргээд харахад би хэр их өсөж хөгжснөө ухаардаг. Move in. Нүүж ирэх. They're moving in today. Тэд өнөөдөр нүүж ирж байгаа. Pull off. Амжилттай гүйцэтгэх, үзүүлэх. He pulled off a great performance despite being nervous. Тэр сандарсан ч гайхалтай үзүүлбэр үзүүлсэн. Fill out. Бүглөх. I filled out the application online. Би өргөдлийг онлайнаар бүгэлсэн. Draw up. Боловсруулах, ойртуулах. The lawyer drew up the contract. Хуульч гэрээ боловсруулсан. Add up. Тохирох, ойлгомжтой байх. These numbers don't add up. Can you check them? Эдгээр тоонууд тохирохгүй байна. Та шалгаж үзэх үү? Fall for. Дурлах. He fell for her the moment he saw her. Тэр түүнийг харсан даруйдаа дурласан. Call up. Утасдах, дуудах. He called up his friend to invite him to the party. Тэр найзаагаа удирчлахт урьхаар утассан. Make out. Ойлгох, ялгаж таних. I can't make out what he's saying. Түүний юу хэлж байгааг би ойлгохгүй байна. Head for. Ямар нэгэн юм руу явах, зүглэх. I'm heading for the train station now. Би одоо галт тэрэгний буудлын руу явж байна. Cling to. Салахгүй зурах. The little boy clung to his mother's hand. Жижигхэн хүү ээжийнхээ гараас салахгүй зурсан. Break out. Гарах, дэлгэрэх. A fire broke out in the kitchen. Гал тогоонд гал гарсан. Do away with. Халах, устгах. They decided to do away with the old rules. Тэд хуучин дүрмүүдийг халахаар шийдсэн. Come up with. Бодож олох, санаа гаргах. She came up with a great idea for the project. Тэр төсөлд гайхалтай санаа бодож олсон. Screw up. Баллах. I screwed up the recipe by adding too much salt. Би давсаа их төлснээр жорыг балалсан. Speak up. Илүү чанга ярих. Please speak up. I can't hear you. Илүү чанга ярина уу? Би таныг сонсохгүй байна. Try out. Туршиж үзэх. I'm going to try out the new recipe tonight. Би өнөө орой шинэ жор туршиж үзнэ. Put away. Хураах. Please put away your toys before dinner. Оройн хоолноос өмнө тоглоомоо хураагарай. Go after. Араас нь явах, хийхээр шийдэх. He decided to go after his dream job.
Тэрээр мөрөөдлийнхөө ажлыг хийхээр шийдсэн. Live up to. Хүлээлтэнд хүрэх. The movie didn't live up to my expectations. Энэ кино миний хүлээлтэнд хүрээгүй. Fill in. Нөхөж бичих. Please fill in this form. Энэ маягтыг нөхөж бичнэ үү? Go by. Өнгөрөх. Time goes by so quickly when you're happy. Аз жаргалтай байх үед цаг хугацаа маш хурдан өнгөрдөг. Check on. Шалгах, шалгаж үзэх. She's checking on the baby. Тэр хүүхдээ шалгаж байна. Lock up. Түгжих. Don't forget to lock up the house before leaving. Гарахаасаа өмнө гэрээ түгжихээ мартуузай. Keep away. Хол байх. Keep away from the edge of the cliff. Хадан зохионы ирэмгээс хол байгаарай. Tear down. Нураах. I'm tearing down the old building. Тэд хуучин барилгыг нурааж байна. Take apart. Задлах. He took apart the clock to see how it worked. Хэрхэн ажилтгийг нь харахын тулд тэр цагийг задлсан. Move out. Нүх, гарах. She moved out of her parents' house last month. Тэр өнгөрсөн сард эцэг эхийнхээ гэрээс нүүсэн. Pass on. Дамжуулах. He passed on the message to his team. Тэр багтаа мессеж дамжуулсан. Pass up. Татгалзах. I couldn't pass up the chance to travel abroad. Би гадаад руу аялах боломжинд татгалзаж чадаагүй. Pay off. Үр дүнгээ өгөх. All his hard work finally paid off. Түүний бүх хичээл зүтгэл эцэст нь үр дүнгээ өгсөн. Get back at. Хариугаа авах. He got back at her for being rude. Бүдүүлэг байсныхын төлөө түүнээс хариугаа авсан. Look over. Хянах. Can you look over my essay for mistakes? Эсээний алдааг маань хянаж өгч болох уу? Put in. Зарцуулах. Суйрлуулах. Багтаах. She put in a lot of effort to finish the project. Тэр төслийг дуусгахын тулд маш их хүчин чармаалт зарцуулсан. Sort out. Шийдэх, эмх цэгцтэй болгох. We need to sort out this problem quickly. Бид энэ асуудлыг хурдан шийдэх хэрэгтэй. Rule out. Үгүйсгэх. The doctor ruled out the possibility of a serious illness. Эмч хүнд өвчин тусах магадлалыг үгүйсгэв. Keep out. Орж болохгүй. Please keep out of the restricted area. Хязгаарлагдсан бүст орж болохгүй. Nod off. Зүрмэглэх. I nodded off during the boring lecture. Би уйдгартай лекцийн үеэр зүрмэлсэн. Hand out. Тараах. The teacher handed out the test papers. Багш шалгалтын хуудсыг тараав. Put through. Холбож өгөх. Can you put me through to the manager? Намайг менежертэй холбож өгөх боломжтой юу? Make off. Зүхтаах. The thief made off with the jewelry. Хулгайч үнэт эдэлтэй зүхтаасан. Show off. Гайхуулах. He likes to show off his new car.
Тэр шинэ машинаа гайхуулах дуртай. Settle down, суурших. They plan to settle down in a quiet village. Тэд нам гүм тосгонд суурших төлөвлөгөөтэй. Grow up, өсөх, том болох. I grew up in a small town. Би жижиг хотод өссөн. Step up, урагшлах, босох. He stepped up to help when no one else did. Өөр хинч туслахгүй байхад тэр туслахаар боссон. Check up on, шалгах, үзлэг хийх. The manager checked up on the project yesterday. Менежер өчигдөр төслийг шалгасан. Hand in, хүлээлгэж өгөх. Don't forget to hand in your homework. Гэрийн даалгавраа өгөхөө бүү мартаарай. Blow up, тэсрэх, хагарах, дэлбэрэх. The tire blew up on the highway. Хурдны зам дээр дугуй хагарсан. Point out, зааж өгөх, онцлох. She pointed out the mistake on my homework. Тэр миний гэрийн даалгаврын алдааг зааж өгсөн. Come out, гарч ирэх, илрэх. The sun came out after the rain. Борооны дараа нар гарч ирсэн. Let up, намдах, намжих. The rain finally let up after 3 hours. Эцэст нь бороо 3 цагийн дараа намжив. Hold off, хойшлуулах. We decided to hold off on the project for now. Бид энэ төслийг түр хойшлуулахаар шийдсэн. Come forward, урагш гарч ирэх, мэдээлэх. The witness came forward with new information. Гэрч шинэ мэдээлэлтэйгээр урагш гарч ирсэн. Pull over, замаас гаргаж зогсоох. The police officer asked him to pull over his car. Цагдаа түүнээс машинаа замаас гаргаж зогсоохыг хүссэн. Drag on, сунжрах, удаан үргэлжлэх. The meeting dragged on for hours. Уулзалт олон цагаар сунжирсан. Back out, болох, бултах, хэлсэндээ хүрэхгүй байх. I'm glad she didn't back out of the trip. It was amazing. Түүнийг аяллаас бултаагүйд баяртай байна. Үнэхээр гайхалтай байсан. Fall out with, харилцаагаа таслах. They had a fight and fell out with each other. Тэд маргалдаж хоорондоо харилцаагаа тасалсан. Break off, хуглах. She broke off a piece of chocolate and gave it to me. Тэр надад шоколаднасаа нэг хэсгийг хуглаад өгсөн. Fall back on, буцаж очих, түршиглэх, найдах. If the plan doesn't work, we can fall back on our original idea. Хэрвээ энэ төлөвлөгөө бүтэхгүй бол бид анхны санаан дээрээ буцаж очиж болно. Hang up, уцаа таслах, юм өлгөх. She smiled and hung up the phone after talking to her friend. Тэр найзтайгаа ярьсныхаа дараа инээгээд уцаа таслав. Mess up, баллах. He messed up the presentation by forgetting his notes. Тэр тэмдэглэлээ мартснаар илтгэлээ баллаж орхисон. Leave out, орхих, алгасах. Please don't leave out any details in the report. Тайланд ямар нэгэн мэдээллийг орхиж болохгүй шүү. Let down, урам хуглах, гонсоолгох. He promised to help me and he didn't let me down. Тэр надад туслана гэж амласан бөгөөд урмыг минь хугалсангүй. Cut off, зүсэх, хэрчих, таслах, тайрах.
We cut off a piece of the cake to share with our neighbors. Бид хөршүүдтэйгээ бялуу хуваахын тулд нэг хэсгийг нь зүссэн. Go off on. Уурлах. Sarah went off on him for being late. Сара түүнийг хоцорсонд ууралсан. Fall behind. Хоцрох, хугацаа алдах. Even though I fell behind in class, I worked hard and caught up quickly. Би хичээл дээрээ хоцорсон ч шаргуу ажиллаад хурдан гүйцсэн. Go back on. Амлалтаасаа буцах. Please don't go back on your promise. Амлалтаасаа битгий буцаарай. Hold on. Юмнаас барих, орхихгүй байх. Always hold on to your dreams. Мөрөөдлөө хизээч бүү орхи. Drop out. Сургуулиа орхих, хаях, гарах. He dropped out of school to start his dream job. Тэр мөрөөдлийн ажлаа эхлүүлэхийн тулд сургуулиа орхисон. Turn around. Эрс өөрчлөлт авчрах, хойшоо эргэх. The new manager really turned the company around. Шинэ менежер компанид үнэхээр эрс өөрчлөлт авчирсан. Look out for. Анхаарч халамжлах, анхааралтай байх. She always looks out for her little brother. Тэр үргэлж дүүгээ анхаарч халамжилдаг. Open up. Нээлттэй ярих, нээлттэй болох. He finally opened up about his dreams. Эцэст нь тэрээр өөрийн хүсэл мөрөөдлийнхөө талаар нээлттэй ярьсан. Pick up. Сайжрах, юм олж авах, хурдан сурах. After a slow start, my English started to pick up. Эхэндээ удаан байсан ч миний англи хэл сайжирч эхэлсэн. Step in. Оролцох, алхаж орох. My friend stepped in when I didn't know how to answer the question. Би асуултанд яаж хариулахаа мэдэхгүй байхад найз минь оролцож тусалсан. Come through. Хүнд үед амлалтаа биелүүлэх, хичээх. He really came through in the end and saved the project. Тэр сүүлчийн мөчид үнэхээр хичээж төслийг аварсан.